아, 왜 이렇게 맛있어? 2001 онд дүүрэн засаг даргын захирамжаар анх байгуулагдсан. А 2013-14 оны хичээлийн жилд нийтдээ 25 багш ажилдаа ажиллажээ. А манай бүлэг төвд нийтдээ 249 сурагч энэ хичээлийн жилд суралцж байгаа. Баянзүрх дүүрэг маань 315,000 хүн амтай 28 хороотой. Тийм болохоор манад бас дүүрэн хөтөлбөрийн сургалтанд хамрагдах сурагчдынтай харьцангуй их байдаг. Тэгээ нийтдээ 20 багш маань одоо энэ дүрц босрол алгах юм сургалтыг зохион байгуулж ажиллаж байна. За бид нар энэ удаад нийтдээ хичээлийн холимог бүлгийн хичээлийн хэрэглэгчүүнүүдийг та бүхэнд танилцуулахар бэлдсэн байгаа. Аа бид нар нийтдээ 13 төрлийн 150 гаруй захим хичээл, 45 төрлийн 1800 гаруй гарын авлага, 8 төрлийн 50 орчим тохимолуудыг бэлдсэн. Тэгээд эдгээрийгээ та бүхэндээ танилцуулахаар бэлдсэн байна. За энд манай цахим хичээл. За цахим хичээлийн бол манай албан сургуулийн багш нар цахим хичээлийг хийж, сургуулийн санг бүрдүүлэх зорилгоор цахим хичээлийн сангтай болсон. Мөн цахим хичээлийг нэг удирдлын бүр багш болгоны хооронд дуралдаан зохион байгуулах, мөн тэр багш нар маань сургуульчдаа бэлтгэгдсэн байдаг болохоор энд тэр өөрсдөө явуулдаг сургуулийн бүрээн цахим хичээлийн бэлтгэдэг. Жишээ нь байгаль экологийн чиглэлээр, эдийн засгийн бизнес чиглэлээр, гэр бүлийн чиглэлээр, хүүхдийн хүмүүжлийн чиглэлээр гэсэн цахим хичээлийг бэлтгэдэг байгаа. Энэ цахим хичээл нь бол бэлтгэснээр эргээд нөгөө иргэдэд сургалт явуулахад бол төхөн байдаг. За мөн зөв Монгол хүүхэд авиас хөтөлбөр, ном хөтөлбөрийн хүрээнд цахим хичээлийг бэлтгэж хүүхдүүдэд бас хүүхдүүд нас төлж зогсох тохирохоор тийм цахим хичээлийг бас бэлтгэсэн байдаг. Энэ цахим хичээлүүдийг нөгөө одоо суралцагчид гэрээр аваад үзэх боломжтой, эсвэл файлаар нь ч юм авч үзэх боломжтой. Гол цахим хичээлийн гол зорилго нь тэр цахим ирээд бие даа суралцах, өөр өөрсдөө гэртээ авч суралцах тийм зорилго хэсэг юм. Мөн суур боловсрол, баг боловсрол, ахлах ангийн сургуульчдад зориулсан тийм бие даа суралцах хэлбэрээр хийсэн цахим хичээлүүд бас энэ тас нэлээд хэсэг юм байна. Тэгэхээр багш нь өнөөдөр модон шилүүгийн айлтал гэсэн хичээлийг нийтдээ баг боловсролын төвшөндөг, баг боловсролын болон бичиг үсгийн төвшөндөг 162 сурагч суралцдаг. А дунд болон ахлах ангид нийтдээ 87 суралцагч өнөөдөр суралцжээ. Манайх анх байгуулагдсан цагаас эхлээл 97 дугаар сургууль дээр ингээи 2 давхрт нь ингэж байрладаг. Нийтдээ бид нар 1600 одоо боловсрол нөхөө олох сургалтанд хүүхдүүдийг хамруулсан байдаг нэ. Энээсээ нэг 350-аас 400 нь харьяа ерх олсон сургуультай шилжүүлэн суралцсан. А шилжүүлэн суралцсан сурагчдын маань одоо сургууль нь ямар байна гэсэн хамтын ажиллагааны тухай сургуулийн сургалтын менежер, анги удирдсан багш нарын зөвлөгөөний жил хүн зохион байгуулдаг. Тэгээд суралцж байгаа хүүхдүүд маань бас амжилттай суралцаад дараа дараагийнхаа сургуульд ингээд илсэн суралцдаг.
жилд сүүлийн жилүүдэд ерхи олонсолын сургууль шилжүүлэн суралцж байгаа хүүхдүүдийн тоо маань буурч байгаа. Энэ нь болохоор зэрэг сүүлийн жилүүдэд албан бус суралцсан сурч байгаа босрол нөхө олох суралцсан хамаагдж байгаа хүүхдүүдийн маань нас нь 15-6 хүрчээд сурч байгаа төрш нь бага боловсролын бас учраас тэдгээр хүүхдүүд маань бага боловсролын эзэмшчээ дараагийн шатны ерхи олонсол сургуульд суралц төвшин суралцах боломжгүй. А энэ гэгээр хөгжлийн төвийнхөө дараагийн шатны дунд ангийн сургалт сургалтанд олох сургалтанд хамрагддаг. Тэгээд бүрэн дүнд олох сургалтанд хамрагдаад ингээд явдаг. А суур олосрлын төвчин суралцж байгаа хүүхдүүдийн маань 80% нь дараагийн шатны коллежуудад элсэн ордог. Үлдсэн хүүхд нь бол одоо бүрэн дүнд олох хаалх анги руу ороод эхдээд бүрэн дүнд суралцж байгаа хүүхдүүд маань төгсөөд бас тэдгээр 80% нь бас ихтэй сургуулиудад орсон ийм судалгаа бас бидэндээ гарсан байгаа. Манай төвийн дараагийн багш нар маань одоо 8 төрлийн хичээлийн хөтөлбөрийг боловсруулж хичээл хэрэглэгдэх үүдийг хийсэн байгаа. За ингээд хичээл төслийн хэрэглэгдүүнийх ихтэй ширээний буюу том үзүүлэн тарааж өгөх материал хийж хичээлдээ одоо хийж хэрэглэсэн. Тэг ингээд мөн багш нар маань ном хөтөлбөрийн бүрээнд одоо номын багц хийгээд сургалтын гэрээр аялуулж тэр сургалтын гэр бүлийн гишүүд маань энэ ном хөтөлбөрийн хүрээнд энэ багцынхаа багцтайгаа танилцаа багц маань одоо заавартай байгаа. Тэр зааврын дагуу ажиллаад тэр багцаа эргүүлээд дараагийн гэр бүлд одоо төгөөд ингэ нийт одоо манай төвийн багш нар ангиуд маань энэ номын багцыг одоо тогтмол хэрэглэж хэрэглэсэн. За ном хөтөлбөрд мөн анги дусвар ангийн номын сандаа уурж ангийн номын сандаа уншигчийн картыг тогтмол хөтөлж одоо 200 гаруй ном одоо уншиж хөөгдөд номын картаа одоо ашиглаж байгаа. За аяас хөтөлбөр байгаа. За энэ аяас хөтөлбөрийн бүрээнд энэ хуран хөвгөлтэй одоо анги дусвар одоо дугуйл ажиллуулж байгаа. А энэ дугуйлыг ашигласны одоо үр дүнд ангиудын маань хөвгөлтийн авиас одоо жүжиглэх авиас одоо хөвжиж одоо уралдаан тэмцээнд амжилт оролцож байгаа. За Монгол ардын тоглоом. За энэ Монгол ардын тоглоомыг ангиуд маань одоо анги болгон энэ Монгол ардын тоглоомын чуулгасалтаа болоод хүүхдүүд одоо энийг чөлөө цагаараа тоглож одоо сэтгүүлээ хөгжүүлж байгаа. За багангийн цаг харгын нэгдэл энэ ажил тогтмож явуулж залуу багш одоо ахын багшийн хамтарч чадваржуулах бүлэгт одоо ном бичиж чадваржуулах энэ номоор одоо бичиж байгаа. За энэ ном маань одоо энэ чадваржуулахын үйлдэл маань энэ тооллол үүд хөгжил. А энэ бол эсэгчүүдийн одоо зориулсан гарын авлага. За энэний дагуу одоо манайх бол одоо шил болгон одоо чадваржуулах хичээлийг явуулдаг. За мөн багш нар маань одоо хичээлийн хэрэглэгдэхүй хийгээс гадна тестийн сандтай байгаа. Тестийн санг багш нар одоо ариужулж сурагчдын дунд анги төсвөрээр одоо энэ тестээ одоо ашиглаж сурагчдын одоо мэдлэг чадварыг одоо төвлөх гол төлөвлөгөө багш. За энд 2 дугаар ангийн чигшиг даалгавар, 3 дугаар ангийн чигшиг даалгаврыг хичээл төсвөрээр одоо Монгол хэл, математик, хүн байгаль, хүн нийгэм, эрүүл мэнд, иргэний боловсролын хичээл төсвөрээр одоо багш нар энэ тестийн хасанг баяжуулдаг. Бид нар дүүргийнхаа иргэдэд боловсролын төвшингийн дэвшлүүлэх, тэдний бүтээлчүүд ажиллагааг нь дэмжих, тэднэрт тусалж одоо олон төрлийн сургалтуудыг зохион байгуулдаг. Ски урлал, сувсан урлал, тэгээ байгаль эколог, архи тавигны хор, гэр бүл төлөвшлийн сургалтууд, компьютер англи хэл гэсэн юм сургалтуудыг зохион байгуулдаг. Мөн энд суралцж байгаа нийт суралцагч хүүхдүүдэд бас сувсан урлалын дугуйлан, туузан гатмлын дугуйлан, ски урлалын дугуйлан гэсэн юм дугуйлангуудад бас хамруулж ингэж суралцдаг юм аа. Бид нар дүүргийнхаа иргэдэд боловсролын төвшингийн дэвшлүүлэх, тэдний бүтээлчүүд ажиллагааг нь дэмжих, тэднэрт тусалж одоо олон төрлийн сургалтуудыг зохион байгуулдаг. Ски урлал, сувсан урлал,
тэгээ байгаль эколог, архи тавигны хор, гэр бүл төлөвшлийн сурвалтууд, компьютер англи хэл гэсэн юм сурвалтуудыг зохион байгуулдаг. Мөн энд суралцж байгаа нийт суралцагч хүүхдүүдэд бас сувсан урлагийн дугуйлан, туузан гатмлын дугуйлан, эски урлагийн дугуйлан гэсэн юм дугуйлангуудад бас хамруулж ингэж суралцсан юм аа. Энэ дугуйланд суралцсан хүмүүс маань одоо хүүхдүүд ч маань тэр эрдэмтэнч тэр энэ бүтээлүүдээ бас тодорхой хэмжээгээр лангуан дээр тавьж борлуулах, эсвэл одоо эски урлагийн сургалтанд хамрагдаж байгаа хүмүүс маань бүл олоод тэгээд дэлхийн зөв олон улсын байгууллага гэсэн юм бүл болсон ингээд бас тодорхой мэрэгжил эзэмсэн мэрэгжлийн дүр сусан хүмүүс бас дэмжлэг үзүүлдэг юм билээ. Тэгээд бас өөрсдөө амжиргаанд хэрэглээд ингээд бүл болоод цахууч таваад ингээд явж ийм сургалтын мөн ач холбогдлогс энэ дээр оршиж байгаа. За дээрэс нь энэ туузан хатгамал энэ чимэглэлийн юу дугуйлангууд маань бас их сонирхолтой, бас хэрвээ хүүхдүүд маань хийгээд сурцсан тохиолдолд бас өөртөө гэрээрээ хийгээд амьдрах ахуйдаа ингээд хэрэглэх юм нь бас байж болдог. За манай төвөнд албан бус сургалтын сургалтын сургалтыг хөгжүүлэх нийгэмшүүл хаяас чадварыг нэр хөгжүүлэх зорилгоор жил бүр амьдрах ухааны сургалтуудыг зохион байгуулдаг. Эдгээр сургалтандаа жилд 65-аас 90 хүүхэд тасралтгүй хамрагдаж өөрсдийнхөө авиасыг бол хөгжүүлж байгаа. За энэ аж төрх амжиргааны ухааны сургалтын дискийн урлагийн сургалт, сувсан урлагийн сургалт, арьсан урлагийн сургалт, туузан хатган бол шигтгээ цэцгийн урлаг гэсэн сургалтуудыг бол хичээлүүлдэг. За эдгээр сургалтуудыг мэрэгжлийн багш нар дандаж энэ дугуйлыг зохион байгуулж хүүхдүүдэд хамруулж явуулдаг. За эсгийн урлагийн сургалтыг мөн насан турш эрэгдэд зохион байгуулдаг. Хороодо зэрсэн захиалгын дагуу. За энд бол жилдээ 100-120 иргэн тасралтгүй хамрагдаж өөрсдийнхөө амьдрал хөв дээршлүүлж дээшлүүлж амжиргаагаа мөн дээшлүүлж байдаг. За мөн энэ сургалт болгон дээр хийх технологи аргыг багш нар бол боловсруулж бас хийж хүүхдүүдэд өгдөг, иргэдэд явуулдаг, иргэдэд тарааж өгдөг. За тэгээд иргэд маань бие тааж сургалтаа зохион байгуулж ирдэг байгаа. За энэ дээр манай арьсан урлагийн сургалтын тамирчин хүүхдүүдийн хийсэн бүтээлүүдээс байна. Энэ дээр сувсан урлагийн сургалтын тамирчин хүүхдүүд. За шинхэ багш мемортлог багш Орлома гэсэн мэрэгжлийн багш нар энэ сургалтыг тасралтгүй зохион байгуулж ирсэн. Тэр манай гэрэл хөгжлийн төвөөс сургууль дээр байрладаг дүүрэн маань бас бид нарыг бас сайн дэмжиж ингэж ажилладаг. Аа тэгээд ерөөхдөө ерхий боловсролын сургууль хороод маань хамтраад усын сургалтуудыг зохион байгуулахад жилдээ 30,000 иргэнд одоо үйлчлэгээ үзүүлээд ингээд ажил сургуульгүй иргэд маань энэ бас хамрагдаад ингээд явж идэв юм аа. Тэгэхээр манай хамт олон маань бас нэлээд амжилттай ажиллаж ирсэн. 2005 он, 2013 онд нийслэлийн тэргүүний гэрэл хөгжлийн төв болон болсон байгаа. Нийтдээ жилдээ 20-25 багш ажилчид тасралтгүйгээр 2001 оноос хойш ингээд ажиллаж байгаа. Хамт олон маань сайхан бүрлж байна. Багш нар маань бас арга зүй, сургалтын хэрэглэгдэх үнтрээ бас бэлдэж хичээл нам маань амжилттай сайн явагдаж байна. Аливаа байгууллага үр бүтээлтэй ажиллахын нэг одоо тэр нөхцөл нь бол боловсон хүчин тогтвортой ажиллах гэж боддог. Тэр танаахыг харахад бол багш нар чинь их он удаан жил ингэж ажилласан юм шиг харагдчихна. Тийм болтой. Тэгэхээр манай хамт олонний энэ амжилт бол одоо манай хамт олон маань ер нь багш нар маань ер нь доктор сурчлалтад ажилладаг. Одоо нийт багш нарын 50% нь 5-аас дээш жил ажилласан багш нар байж байгаа. Аа тэгээ үлдсэн хувь нь бол одоо шинэ залуу багш нараар ингэж үйл ажиллагаа явуулдаг төршт юм аа.